Okay, hello guys. Những khu trên đây về master cho. After thì chợt trên hôm nay sốt tao xong. Mấy cái này hả? Hôm nay sốt về material design chỉ for film workman. Material design này chỉ for nhiều. Ở chỉ for film work cái man material design library team series tao xong. Tao tao về. Sốt thì khai trên đây rất là xong. Тэгээ тем сервистэй болонгуудад дараа нь би сүүлийн тэндрийн дээдлийн 3 батон стайл байсан. Text button, content button, outline button. Тэн дээр нэмээд одоо би icon button, fab button, fab extended button гэд өөр button-ийнхаа одоо өөр өөр төрлүүдийг бол нэмээ хийчихсэн. За тэгээд би энэ дээрээ нэг одоо code-ноос нэг зүйл надад айгүй таалагдсан зүйлээ хадлаар би манай хүүхдэн дээр би маш тоочоо ярихыг хүслэх. Тэгээ би эндээс нэг хэн зүйлийг ярилцах. Icon button дээр юу гэдэг зүйл бол шаардлагагүй. Link. Окей. За, гоё. Окей. Save in this нэг илүү энийг авчихыг хүссэн. За энэ бол одоо ерөнхийдөө миний material design-ы одоо documentation хуудас бол ер нь бол хийгдэж эхэлж байна. Тэгээд удахгүй номоо гаргасны дараа бол одоо яг эдгэрийг бол яаж ашиглах зам, JIT framework гэдэг нь ороод ирсний дараа бол одоо бүх зүйл бол эдгээр зүйлс нь бол ашиглах зам юмуд нь бол ороод ирэх бах. Энэ зарим нэг design би самарсан. Тэгэхээр ерөнхийдөө бол ажил дээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дэм сервисийг одоо би одоо input button-ийнхаа дэм сервисийг одоо оруулаг байгаа. Одоо энэ нөрөнгөө бас энэ primary caller, secondary caller, next энэ input button шиг бүх өнгөнүүд нь орж ирдэг болно. Tabs дээр би өөр ашиглаж болохоор байгаа болоо. Тэгээ tabs дээр бас энэ дээр нь ашиглаж байгаа энэ indicator гэж одоо энэ доотлын зураас тэг сонгогдсон байгаа tab-ны өнгө байгаа. Үүнийг нь бас юу яаж болно? Дэмэн дээр primary, secondary гэх мэт өнгөөр нь бас сольж болно. About us энэ дээр нь юу ч та text юм бол merchandise нэг гинөө. Би нэг дээр баг мэй баг гэж агуулдаг юм шиг. За дээр ч яах вэ? За тэгээд энэ хүүдэн дээр би хамгийн гол нь товчхон автотесс тэр маань юм бэ гэхээр нэг зүйл маань надад одоо маш их таалагд тэгж эхэлж байна. Яагаад гэвэл би өнгөрсөн видеон дээр бол 2 цаг гаруй ярьсан. Би яагаад өөрөө JIT framework дээр өөрийнхөө JIT material design-ыг хийхийг хүссэн. Google material design дээр одоо шилэн variable нэрийг би яагаад ашиглахыг хүсдэггүй гэх мэтчлэн зүйлсийг бол ярьсан ба. За тэгээд нэг зүйл надад хамгийн их таалагдсан нь юу байсан бэ гэсэн чинь код код мэн надад код өчгөл үнэхээр юм таалагдлаа. Одоо би батон гэдэг хэсгийнхаа ерөөхдөө бол одоо батон компонент мэн бол ер нь бол баг одоо дуусчлаа. За энэ ганцхан бас дутуу үлдээсэн юм байж магадгүй байна. Хас айкон. Тэ энэ чар хэрэг байхгүй юм байна дөө. Наад дараа би ба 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 Окей. Icon та батон гэж байдаг лөө. Тийм би гэд хараатай. MD батон компонент. Icon байгаа. Би энийг одоо дутуу бол хийж амжааг байна. Одоо батон гэх юм нь ерөнхийдөө бол миний батон компонент гэдэг зүйл мэн бол одоо ер нь material design-ы button component гэдэг зүйл бол одоо бараг дуусч байна. Одоо дараа нь би энэ icon-тай button үнийг нэмшээгээд ерөөхдөө бол дуусна. Миний зүйлийг сонирхож үзсэн чинь icon-тай button text дээр яаж харагдсан юм бол ялгаагүй бас ингэ харагдсан юм. Окей. Окей. Зөв тэгээд одоо энэ юу button game-ийн бол source code нь энэ харагдаж байна.
Энэ бол одоо JavaScript код. Энэ мань бол ганцхан шиг JavaScript файл. Тэгээд энэ дээр одоо component definition гэсэн selector энэ зүйл арай хэрэггүй дээ. Энэ нь хочирсан. Санаа байсан. Гэтэл энэ зүйлийг би ер нь бол авч ярихыг хүсэж байгаа. PUBG for framework publish хийхдээ бол үүнийг бол би документчлахгүй. Style, template, template нь болохоор JavaScript function, dynamic энэ нь болохоор element, DOM element болсолж байна. Тэгмүүд энэ болохоор binding гэдэг зүйл нь энэ болохоор attribute авах. Одоо би button-га ашигласан код нэмсэн. Тэгмүүд би button-га ашиглалтаа color, is disabled, тэгмүүд variant гэж 3 төрлийн attribute ашигласан байгаа. Тэгмээн бол энэ. Тэгмүүд color нь string, variant нь string. Is disabled гэдэг нь болохоор one direction binding гэсэн үг. Java framework дээр би бол эдгээрийн зүйлээр талаар би Java framework-ийг publish хийхдээ бол эдгээр бүгдийг документч болох болно. Тэгээд одоо энэ JavaScript code нар чинь тэгээд color-оос нь болоод энэ манай өөр дээр class-ууд нэмж байгаа. Энэ button, primary color, secondary color, error color гэж байх шаардлага байхгүй. Энэ зэрэг одоо тэгээд энэ дээр болохоор variant нь болохоор төрлүүд нь тэгвэл одоо Google-ийн material design ч юм уу ингээд харангууд button гэдээ хоёр янзын button байдаг. Нэг нь floating action button гэж товчилж fab гэж ярьдаг. Одоо энэ floating action button яаж яаж ашиглаж болох вэ? Жишээ дэмэнүүд бол одоо ингээд харагдчихэ. Ингэж бит яаж ингэ ашиглах нь яриа. Material design-ы одоо documentation гэдэг нь болохоор spec нь name name site та нэттэй бол 48 би нэг 56 пикселээс анч 32 тий 56 24 дээр 16 16 нэттэй 56 зя ба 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 гэдэг нь ингэдэг юм арай тиймээ зарим тохиолдолд болохоор энэ бас texttэй байж болно гэдэг extended version яриа тиймээ дүн мэнд одоо хоёр өөр компонент одоо material design-ы одоо Google-ийн material design-ы юм дээр бол энэ мал хоёр тустай компонент. Нэг нь болохоор button, нэг нь болохоор fab with floating action button. Тэнгүүд яг web application минийх Java framework одоо миний энэ web application дээр бол би өөрийнхөө одоо Java material дээр бол би new change үү баахан гараад төлөө. Ханас энэ логод за мэдгүй нэг би түр нөгөө нэг юу нэг шүү дээ. Юу юу лээ. Tabs хуудас руу орсон байсны лого гэдэг. Tab-аас олж ирсэн юм тий. За энэ шага. Тэнгүүд миний хувьд болохоор би material design дээр болохоор би тийм олон компонент хийхийг хүсээгүй. Өөрийнхөө одоо Java material дээр бол миний бодлоор бол энэ яг бодох юм бол хоёулаа web application дээр бол хоёулаа button, fab гэдэг нь ч гэсэн button зүгээр бусдын ч гэсэн адилхан батан. Тэгэхээр би одоо энди гэдэг бол би одоо fab гэж одоо энэ бол fab батан гэдэг дүүний энди fab гэдэг компонент үүсгэхийн оронд би ганцхан батан дээр variant гэдэг нь болохоор хувилбаруудыг өөрчлөлт авчиж байгаа. Ганц variant нь тийм үү контент гэж болно. Эсвэл outline, эсвэл icon батан, эсвэл fab батан, эсвэл fab extended батан. Тэгвэл fab extended гэдэг нь болохоор дотроо texttэй болчоор энэ fab button-гийнхаа сонгосон хувилбар нь тэгвэл fab button маань болохоор size-уд бас support-ддаг байж болох уугүй бас бодоагүй байгаа. Энэ React-ийн одоо Google material library болохоор size одоо support-ддаг. Би бас энэ санааг нь аваад sites нэндэг үйл зүгээр ч юм уу тэгээ одоо тийм бас ёо байж болно гэж бодсогтой би одоо нэг үнийг бол одоо энэ дээр бол би тэр sites бол одоо support хийхгүй байгаа тэгээд ирээдүйд шаардлага нэр энэ шаардлага гарах юм бол энэ ялцчихгүй хэрэгтэй зүг юм байна гэж бодсон бол би одоо энэ sites-уудыг бол support-ддаг болно. Тэгээ батангууд маш их сайдлахан сайз супорт. Гэхдээ миний бодлоор бол яг material design-ийн философи дээр бол тийм олон сайзтай юм уд бол байхгүй. Яг Google material design-ийн философи дээр бол энэ React-ийн React одоо
материалын компонент дээр болохоор сайцыг бол нэмэгдээр бол хийсэн байсан. Тэгээд одоо би хамгийн гол таалагдсан зүйлээ би үүнийг яриад байна. Тэгэнгүүт одоо би батнгийнхаа компонентний код руу ороод харангууд энэ нэг л JavaScript байл. Тэгэхээр дэш ингээд Discord юм бол миний дэм одоо SAS код бол харагдчихээн. Бид нэр бол дандаа JavaScript-тэйгээ connect хийж байгаа network гэдэг шиг баг олож болно. Ямар нэгэн байдлаар тэгтээ browser дээр зүгээр JavaScript програм нөөрэ материал дэм сервис гэдэг нь өөрөө JavaScript програм. Тэгтээ дэм сервис маань өөрөө тэр parse хийгээд тэгээд JavaScript юм уу bind гэдэг үгтэй юм уу та. Bind property гэдэг юм аа тууд гэж орчих магадгүй. Тэгтээ тэндээс хамгийн гол зүйл нь юу юм бэ? Би SAS одоо юм дээр болохоор import дээр JFO material гэж байгаа. Одоо install та бол үнийг бол npm install JFO material гэж install чинь JFO framework дээр л. Тэнгүүд install та JFO material дэсээ нэг install тангууд SAS кодууд нь ч гэсэн яг ижилхэн URL-оор тэгсэн JavaScript кодууд нь ч гэсэн яг ижилхэн URL-оор ороод ирнэ. Одоо би энэ дарангууд material design-ийнхаа JFO material service DM service-ийг download хийя. Тэнгүүд одоо энд бол би кодон дээр JavaScript кодон дээр болохоор JFO material гэдээ бол бичиж чинь. Тэнгүүд SAS кодон дээр яг энэ доор нь SAS код нарад чинь. Тэнгүүд SAS дээр би болохоор import JFO material яг ижилхэн URL гэж бол нэрлсэн зүг бах. Энийг бол файл байд гэдгийг юм бол. Гэхдээ энэ маань бол яг файл байд шиг бодож болно. Гэхдээ энэ маань node package-аас бол яг одоо node module-аас JFO framework маань хань. Тэгээд node module-аас яг ижилхэн одоо юугаар SAS файлуудаа ч импорт хийчихин, JavaScript файлуудаа ч импорт хийчихин. SAS файлуудаа импорт хийгүүд тэнд нь болохоор янз бүрийн юунууд бол байгаа. Нэмэлт одоо SAS library юм уу да миний өөрийн одоо дизайныг одоо SAS кодонд ашигладаг миний өөрийн бичсэн mixing function-гууд, жишээлбэл одоо in position толботой function-гууд, position top гэдэг. Одоо би маш олон мөр код бичгийн орнд л маш олон мөр юм ганцхан мөр болгоно гэсэн үг. Ганцхан би position гэдэг function-ийг бодоод энэ аргументүүд нь өгчөнгүүд доош ийм олон мөр SAS CSS кодыг мөн бичээд өгнө. Тэгмүүдээ түүний одоо position-ийнхөө товчсон үйлдэлүүд нь absolute position, fixed position, relative position гэдэг чинь одоо би бас гурван нэмэлт function-тай өөр бас size гэдэг function-гууд байгаа. Одоо би button-гийн код-ын дээр үүнийг ашигласан байгаа. Import material, import JFO material гэдэг нэгүүд JFO-гийн одоо JFO одоо энэ UI одоо library гэж нэрлсэн зүбах user interface library гэр нь бол тэнгууд одоо энэний юунууд нь бол ордер нь сайн одоо flex function гууд нь ордер ирсэн байна. Тэнгуудээ би доош жоохон гүйлгэнгүүд tab button гэдэг дээр одоо би нэмэлтээр нэмэх size 56 гэж чинь маань юу гэж байгаа гэхээр width тэнцүү 56 пиксел одоо урт нь өсөг. Тэнгуудээ height өндөр нь болохоор бас 56 пиксел. Тэгээ ингэж одоо олон мөр код бичих юм байх болохоор би урт нь өндөр нь гэж бодохын оронд би зүгээр хэмжээ нэгэд ганцхан мөр болгооч чаа. Одоо ийм их байдлаар би энэ доороос дахиад size-ийг ашигласан байна. Урт нь бол auto, өндөр нь бол height variable байна. Энэ бол 48 пиксел. Тэгээ SAS код би яаж бичих туфтаг энийг шилтэн болохоор би энд бол шууд calculate хийж болно. Энэ height-ийг 2 туу border radius гэдэг юм. Энэ нь болохоор одоо 48-ийг 2 туу болоод 24 пикселийг өчсөн гэсэн үг. Тэгвэл би энэ өндрийн өөрчлөлтийг хүсэх юм бол 64 ч юм уу нэг тийм бол 32 гэдэг байвал зөвөр нь калькулятор дээр гаргаад ашиг уулж тал нь гэсэн үг. Тэгвэл border radius нь тал нь болон одоо яг энэ нэг дугу яг энэ бүрэн хийгийн дугу бол би нэг гарчирч байгаа. Яг тийм 48 пиксел өндөр. Тэгээд нэг одоо radius нь болохоор 24 пикселээр radiusтэй. Тэгвэл тал нь болохоор ингээд дээрээс 24 доороос 24 пиксел ингээд
яг хагас дугуй нь болчихж байгаа. Тэгмээ нөгөө талд болохоор хагас дугуй нь математикээр сунсан. Тэнгэр одоо ийм учраас би бол ерөөхдөө санс код бол бичих дуртай. Тэгтээ дээрэс нь GIF material гэдэнгүүд ер нь бол санс library-ийн дуртал өгжийн JavaScript button дээр GIF material гэдэнгүүд JavaScript library-ийг бас өгж байгаа. Тэр нь бол complete library болно. Эсвэл би магадгүй энэ дээрээ Node.js-ийн server side code гэдэг нь ортол support-ддаг болгож магадгүй гэж бас бодож байгаа. Тэгэх юм бол энэ бол бүр бүтэн хэмжээний library болж ингэс үг. Server code-тойгоо, SAS code-тойгоо, JavaScript library-тойгоо тэгээд бүх одоо full stack library болж ингэс үг. Энэ бол надад бол хамгийн их таалагдсан зүйл нь бол энэ байлаа. Яг тэгэхээр ингэж чи над үнэхээр энэ код маань үнэхээр таалагдлаа. Би одоо би энд бол одоо импортыг хаваад жишээлбэл би энд index ч юм уу онч index биш. Нөгөө нэг миний фолдер чинь хаа байгаа л би батэн чи энэ дотор фолдер төр байгаа штэ. Яаж яа юу те оо ингэж хагаад энэ index файл гэд энэ файлаа ингэж хайх бол надад бол үнэхээр ингэж чинь бол тийм ч спам бол биш. Ингэж чинь бол надад үнэхээр энэ таалагдсан. Тэнгүүдээ JavaScript код байгаа. Яг ижилхэн харагддаг болоод ихэнгүүд бүр гой санагдсан. Тэгээд доор нь дэмэн дээр гэнгүүт одоо import JIF material гэдэг нь дэмэнд нь зориулсан одоо JavaScript library-тэйгээ яаж холбоо ойрох function-гууд нас ордж байгаа. Энд дэ modifiers, primary color, secondary color, тэнгүүд энэ бол template, энэ color бол template, color бол template, color box shadow background уу бол template, five item дээр гэдэнгүүд одоо энэ дээр бол энэ template, тэнгүүд энэ одоо CSS selector дээр би HTML structure element-үүдээ бол selector-уудаа үүсгэж байна. Тэнгүүд яг энэ selector-уудын дагуу миний library-н юугаа асуу. Тэр аль нэг нь одоо байхгүй л одоо value одоо тэнгүүд би энэ болохоор одоо энэ material service одоо parameter хийх юм нь болохоор би дахиад энэ юулаа одоо чинь энэ бол ихтэй миний одоо бүт хийж байгаа. Одоо дөнгөж аппликейшн хийж байгаа үе юм. Хамгийн ихний одоо JavaScript файл хийж байгаа нь баг main JavaScript. Main JavaScript-ийн хамгийн ихний дуудсан function. Би өөрөөр нь олж ялж байгаа нь файл гэх юм уу. Одоо дөнгөж энэ хэвцээ явж байгаа та байна. Энэ нь. Одоо би энэ бол GIF material service гэдэг одоо би material service-ийг бол эхлүүлж гээ. Одоо эндээс л одоо энэ дээр global variable-ийг setup хийж хэлээд https watchmecoding.club одоо API яри гэдэг одоо энэ бол application мэл жинхэнэ хэлж байна. Тэнгүүд энэ нэвтлэгтээ би болохоор material theme service дээр болохоор би одоо theme register хийж байна. Ирээдүйд бол холн theme register хийж болно. 2 theme, 3 theme, 10 theme ч юм уу хийчихэж болно. Гэхдээ одоогийн байдлаар бол ганцхан theme нэг байгаа. Тэгээд түүний register тэр theme-ийнхэн нэр нь болохоор md theme dark. Өнгө нь болохоор ийм өнгөнүүд байгаа. Тэгвэл background өгөн бол энэ сайтны одоо background өгөн бол short hex баг код бол бичсэн. Биднэр болохоор color palette-д тэгвэл rules гэдэг нь нөгөө selector-ээр нь одоо би selected яг нөгөө value-ийн өгч ин бий бол нөгөө template-ийн энэ design-ийнх нь энэ бол өөр өөр template-н дээр өөр өөр байна гэсэн үг. Энэ код одоо ингээд байгаа зүйлсүүд бол өнгөнүүд нь бол өөр өөр ч юм уу янз бүр байж болно. Тэгээд энд дэмний хувьд бол одоо энэ өнгөнүүд нь бол инэ гэдэг одоо юм бол five item primary бол color нь яри ба тохиолдсон. За тэгвэл одоо энэ зүйл бол гэрчилсэн байна. За тэгээд энэ хувьд энэ дээр ярих хэрэг өгсөн зүйл бол ердөө энэ бол тэр icon button бол одоо яг энэ дээр ашиглагдаж байна. Одоо энд бол эдгээр манай одоо icon button-гууд энэ миний зөний үгэд эдгээр бол бүгд эрэ icon button-гууд тэгэнгүүт одоо энэ icon button-гууд маань болохоор нэг сайтныга дэмийн дагуу өнгөтэй бол хувирдаг болсон. Тэгээд бум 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 одоо бол би энэ five button-г бол одоо нэг ч ашиглаагүй байгаа энэ сайтнда бол одоо нэг ашиглах бүрэн боломжтой болсон. Яг тэр би эдгээр хийхгүйсэн ч гэсэн ганц хацаад байсан зүйл нь демо дээр би
яаж хийхээ шийдлээ бодоод эдгэрийг бол хийхгүй үлдээгээдсэн бололтой. Тэгээ өчигдөр бол би энэ дэмсэрэсээ хийгээнгүүтэй. Тэгээ өнөөдөр бол одоо би шууд нөгөө нэмэлт батангуудаа бол хийж эхэллээ. Тэгээд эдгэрийг хийхэд бол надад код авчихэд хамгийн их таалагдсан зүйл бол энэ байлаа. SAS code. Одоо энэ бол JavaScript, ганцхан JavaScript library шин бол одоо JavaScript library, SAS library, тэгээд ирээдүйд бол Node JavaScript, Server Side Express library мөртлөө орж ирнэ. За тэгэх юм бол тэгээд энэ бол одоо бүрийн хэмжээний шууд Java framework дээр бол шууд одоо инсталдал шууд ашиглах боломжтой болж байна гэсэн юм. npm install Java material тэгэл Java framework дээр шууд энэ бол шууд ашиглах боломжтой болно. Тэгээ customize хийгээд одоо энэ миний бас энэ DMS service-ийг ашиглаад ч юм уу энэ SAS code-уудыг ашиглаад өөрийнхөө component-уудыг бичгээ үсэх юм бол SAS code-уудыг бас өгж Java түрүүний size, position, flex гэх мэтчлэн маш хэрэгтэй гоё гоё SAS code-уудыг бас support хийх бах. Одоо JavaScript нь бол одоо энэ DMS service бол support хийдэг болсон. Тэгээ компонентууд дээр би тэм template бол register чинь өөрөөр компонент дээр өөрөөр template дээр ингээд register чинь дараа нь би bootstrap одоо application шигэлж байгаа юм дээр бол би ямар нэгэн байдлаар endemy бол load хийн. Тэгээ энэ бол одоо хамгийн ихний юм шиг байт. Тэнгүүд integer variable-д нь болохоор нөгөө нэг сайн нэг компонент ашиглаж байгаа компонент дээр байгаа CSS selector-ууд нь тэнгүүд enter selector-ууд нь other variable нэмүүдийн өөрчлөлт энэ бол тэм дараагийн дэм нь болохоор би color нь бол одоо улаан ч юм уу ногоон ч юм уу ямар ч хэдийн ингээд өөр дэмүүд бол нэмэх одоо бүрэн боломжтой болж байна. Тэгээд одоо энэ сайт минь бол яг ном минь гарах үед бол магадгүй тэр үед бол ямар болохыг мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан ном минь гарсны дараа бол тун удахгүй энэ сайт минь dark дэмтэй light дэмтэй тэгээд сайт минь хөгжиж эхлэх байхаа гэж бол найдаж байна. За тэгээд дараа нь би бол Java framework code publish хийх үед бол эдгээр зүйлсийг бол би бүгдийн free өгөх болон бүх source code бүх энэ library бол 100% free library. Ганцхан Java framework-ийг мэддэг хүмүүс бол энийг инсталдал шууд ашиглах боломжтой гэсэн. За тэгээд энэ хүйтэн дээр ярих хэрэгсэн зүйл бол энэ байлаа. За тэгээд дараагийн видео оруулцлаа. Баярлалаа.